Сайн байцгаана үзэгчдээ. Та бүхэн амралтын өдрийг аяд тутай сайхан өнгөрүүлж байна уу? Энтертайнмент мэдээ мэдээллийн шоу хөтөлбөрийн шинэ дугаар эхлэж байна. Ингээ хөтөлбөрийнхэнд үзэгч та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээний товчоос танилцуулъя. Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг 75 сая төгрөгөөр тайсна тавигдах гэж байна. Улсын эрдмийнх тоцтолтой үндэсний дуу бичгийн эрдмийн чуулга, улсын драмын эрдмийн театр 2 нэг байранд 50 гаруй жилийн турш хам байна. Гадаад Хэргийн Дэд Сайд оюун дарга Монгол Улсын соёлын төрөний ажилтны жүжигчин Р.Анхнямыг хүлээн авч уулзлаа. Олон улсын эн зэрэглийн уралдааны шагналтай шилдэг жүжигчдийг хүлээж авах бэлтгэл бүрэн хангагджээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг өнөөдрийн шоу хөтөлбөрөөр үзэгч та бүхэн хүлээн авч үзээрэй. Тэгэхээр өнгөрсөн онд анхны цомгоо гаргасан бид дөрвөн хамтлагийн шинэ уран бүтээл болох хүсэл мөрөөдөл дууны клип гарсан байна. За тэд анхны цомогт орсон тус бүтээлдийн дөрвөн өөр дүрийг бүтээжээ. Клипийн дууны аяг продюсер төрийн сонирхолт болд зохиож үгийг зэз эвдсэн байна. Клипний төрсийг боловсрол сувг телевиз Рол энтертайнментийн хийж гүйцэтгэж. Хүсэл мөрөөдөл дууны хувьд хөнгөн хэмнэлтэй залуунаас хүсэл мөрөөдлийн тухай өгүүлдэг байна. Залуу насныхаа ирч хүчээр энэ амьдралд тохиох те янз бүрийн баяр гуйныг зовлон жаргал даваг залуу насныхаа ирч хүчээр даваад гоё хүсэл мөрөөдлөө рүүгээ тууштай тэмүүлээсэ гэсэн тийм одоо бис шиг тийм өхөхийг зорьсон. Тэгээд ер нь бол яг дуун дээр бол яг бид дөрвийн хүсэл мөрөөдлийн тухай дуулах төчтэй дуулах гэж явж байгаа зүтгэж байгаа тухай гарч байгаа. Боловч яг цаагаараа бол ер нь яг тэрийг л хэлхийг зорьсон. Харин тэд хүсэл мөрөөдөл дууныхаа клипний араас шинэ уран бүтээлийн ажиллагаа орсон байна. Харин тэд энэ удаад киноны дуу дуулахар болжээ. Найз нөхдийн тухай тийм дуу гарна. Гадуур байдаг одоо тийм анд найзын тухай дуунуудыг бодох юм бол арай жоохон тийм өөр өнцгөөс харсан, арай жоохон хөнгөн, арай жоохон эерэг талаас нь гараж ирсэн. Найз нөхдийн дуу гэхлээр л нэг уйлж чадсан л ууж ийдсэн тийм дуу бол биш. Арай жоохон хөнгөн гоё залуучууд зориулагдсан бас айгүй гоё дуу болох болов уу гэж найдаж байгаа. Аяын бид рүү игээд бас зизээх үг ин бичсэн. Тэгээд оонах хөвж бичээд гитар нь бол арт гэх таг гэсэн нэ нилээ. Солон хүмүүсийн сэтгэл хөдлөлт хөдлөмөр орсон. Тэгээд ер нь бол утгагүй одоо нэг сарын дараа их цацагдчих байх. Шоу хөтөлбөр үргэлжилж байна. За шударга өрсөлдөх хэрэглэгчийн төлөө газраас бол Монгол киноны орлогын мэдээллийг 7 хоног бүр бол мэдээлдэг байсан. За харин энэ жилийн 1-р сараас эхлэн сар бүрээр нь зарлаж байхаар бол болсон байгаа. За үүний үр дүнд Монголын кино үйлдвэрлэгчид улсад ашиг орлогоор цэвэр шударгаар төлөх. За ингэснээр чанартай уран бүтээлийн тоо хэмжээ өсөх, кино театруудад кино үйлдвэрлэгчдэд давуу байдлаа тулгах зэрэг нөхцөл байдал бол арилсан гэж шударга өрсөлдөх хэрэглэгчийн төлөө газраас бол үзэж байна. За 2-р сард нийтдээ 6 Монгол кино дэлгэцэнд бол гарсан байна. За энэ дундаа бол аимшигын инээдмийн адал явдалт хайр сэтгэл төрлийн бүтээлүүд багтаж байгаа юм. За 2-р сарын байдлаар бол нийтдээ 6 Монгол кино гарч байгаа бөгөөд 2-р сарын 15-ны өдрөөс бүтэн сарын туршид ашиг орлогоороо тэргүүлсэн тагаа тэрэгч кино кино театраас бууж хамтран амьдрагч кино 117 сая төгрөгийн орлогоороо 2-р сард тэргүүлээд байгаа юм аа. Ингээд хөл үргэлжлүүлэг үзэж та бүхэнд мэдээллийг танилцуулъя. За бидний самбайт үндэсний дуу бичгийн эрдмийн чуулгын тайсна бол энэ сарын 18-нд Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг тавигдах гэж байна. За энэ хүү бүтээлэрээ 1911 оны 12-р сарын 29-нд болсон эрхчлөө тусгаар тогтнолын төлөөх үндэсний хувьсгалын түүхийг өгүүлэх юм байна. Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг нь 3 бүлэг 7 үзэгдэл бүхий. Урд өмнө нь тавигдж байсан дуулалт жүжигүүдтэй харьцуулахад харьцангуй дуурлаг шин чанартай юм. Тус бүтээл нь үндэсний хэв шинжээ хадгалснаас гадна орчин үеийн хэмнэл бүхий дууралтыг оруулж өгснөөрөө онцлогтой юм. Санд ам бол ерөнхийдөө одоо бүгд хамт Монгол улсын улсыг одоо байгуулахгүй төлөө зүтгэж байгаа тийм одоо манжийн талаас одоо төмсөгдөж ирсэн тийм илч төлөөлөгч гэж хэлж болох юм. Тэ. А яагаад гэхээр одоо Монголын одоо газар нутгийг газар нутгад одоо тариа тарьж тийм ээ. Одоо хиттийн тийм одоо бас одоо мөж болох тийм зорилготой ирсэн юм.
одоо амбан сайдын төрөйг бүтээж байгаа юм л та. Ерөнхийдөө бол одоо богдгаант Монгол Улсын байгуулагдах тэр юуг л одоо ерөн дүүргүй ичсэн одоо эсэргүүцсэн тийм л дүр байна. Дуулалт жүжигт ноёд тайч болон 8 дугаар боогд жавцсан дам гээгэн мөн дондог дулам хатна гэсэн гол дүр гарна. Дондог дулам хатны талаар түүхчид ерхэн байгаагүй эрдэм номтой удган хүн байсан гэх мэтлэн гаргаж судалсан зүйлүүд маш их байдаг юм. Харин энэ жүжигт дондог дулам хатны дүрийг бүтээж байгаа Монгол улсын гавья жүжигчин амглан улс орон хэцүү байгаа үед их хүн хүний хань ямар байх ёстой гэдэг талаас нь харуулах болно гэдгээ хэлж өгсөн юм. Тухайн үеийн их хатан гэдэг бол тухайн үеийн одоо монголчуудын мэн идэлж хэрглэж байгаа хувцсны хувцс гэлт хэд чинь тийм ээ хатан ямар хувцс өмссөн байна тийм ээ ард хүн бол тэр хувцсыг бол дагаж өмсдөг ч юм уу одоо тийм байдаг л да. Тэгэхээр дондог дулам хатны өмссүүж байгаа энэ хувцс хэрэгслийг бол бүгд судалгаатай дандаа одоо энэ богдын мүзигэс энэ хүү хувцснуудын эскиз одоо тэр их хувь нь одоо яг одоо бодитороо байдаг учраас бид нарт бол хийхэд бол манай зураачд одоо их амархан байсан байх гэж би бодож байна. 70 гаруй жилийн турш социалист агуулга үзэл суртлын дунд гойволөгдөн бүдгэрсэн 1911 оны 12 дугаар сарын 29-нд болсон эрх чөлөө тусгаар тогтнолын төлөх үндэсний хувьсгалын түүхийг өгүүлсэн Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг энэ сарын 18-нд эхлэн тоглогдно. Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг 75 сая төгрөгөөр тайсна тавигдаж байгаа юм байна. За тус бүтээлийн хувьд бол өнгөрсөн оны 12 дугаар сарын 29-нд тайсна тавигдах ёстой байсан. За гэвч жүжигийн санхүүжилт гацснаас 2 сарын хугацаатай хойшлогдсон байгаа. За өөрөөр хэлэх юм бол 75 сая төгрөгөөр батлагдсан жүжигийн сүүлийн төсөв оройтож орж ирсэн. За мөн жүжигийн эд хэрэглийн үйлдвэрлэл зогссон тайсны хүрэлцээ хангалтгүй зэрэг шалтгаанаар үндэсний түүхэн дуулалт жүжиг тавигдах хугацаа удаашширсан байна. За альва уран бүтээлийг бол тайсна тавихад 60-70% нь үйлдвэрлэлд зарцуулагддаг. За тухайлх юм бол Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжигийн тайз үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд 40 гаруй сая төгрөг зориулагдсан байна. За харин үлдсэн 20 гаруй сая төгрөгийг шаарддаг техник технологи уран бүтээлийн шагналуудад хуваарилсан байна. Мөн тухайн жүжигийг тайсна тавихад тайсны асуудал хүндрэлтэй байсныг уран бүтээлчид онцолж байна. Учир нь улсын томоохон гурван байгууллага болох улсын драмын эрдмийн театр буюу драмын театр, үндэсний дуу бичгийн эрдмийн чуулга, Монголд ганц байдаг хүүхдийн театр 3 нэг дээвэр дор үйл ажиллагаа явуулж байгаа юм а. За тэр дундаа улсын драмын эрдмийн театр үндэсний дуучгийн эрдмийн чуулгын хувьд 50 гаруй жилийн турш нэг байранд нэг тайзан дээр тоглолтын бэлтгэл сургалтаа хийж байна. За үүнээс болж уран бүтээлийн чанарт ихээхэн нөлөөлж байгааг уран бүтээлчид хэлж байна юм а. За энэ тайзнаас болсон одоо дутагдaltaй хэцүү юм асуудлууд бол одоо сүүлийн 20 жилд явж байна. Яагаад гэвэл Монгол улсын хоёр том эрдмийн театр нэг байшин дээр нэг тайзан дээр ажиллаж амьдрна гэдэг бол цаашид бол уран бүтээлийн чанар чансанд ахис төвшилч маш муугар нөлөөлж байгаа зүйл гэдэг нь тодорхой. Тэгээ энэ асуудлыг бол одоо Монголын төр одоо бодвол их л баян болохоор шийдэж өгөх гэдэг. Энэ олон жил ярьсан доо. Ялангуяа одоо улс төрийн сонгуульд урлагийн статус оролцдог үед бол сонгуульд төр дэвшсэн одоо хэрлэн гишүүн улс төрч болгоно л би хөрлийн гишүүн болгоод энэ асуудлыг шийдээд өгнө. Тусад нь одоо улсын дарамын эрдмийн театрыг байртай болгоод өгнө. Улсын дүүжгийн эрдмийн чуулгыг байртай болгоод өгвөл ингээл зөндөө олон улс төрчдийн шийдвэр авах төвчлийн хүмүүсийн амлалтууд байсан. Энэ нэг ч өнөөдөр хүртэл үрдэнд хүрээгүй. Тэгэхээр энэ тайзан дээр хоёр мэрэгжлийн ийм томоохон урлагийн байгууллага байна гэдэг бол уран бүтээл хийх, сургуульт хийх нөхцөл болцсон маш хомс байна л гэсэн үг. Дарамын театр бол одоо дуурын театр гэхэд бол өөрийн байртай учраас бүтэн жилд хизээ ямар бүтээл тоглох вэ гэдгээ тодорхой гаргацч болдог. А манайх бол тийм одоо боломж хэцүү. Тэгээ нөгөө дарамч нь бас тоглоно. Дарамын театр сургуулаа хийнэ. Манайхс тоглох байна. Бас сургуулаа хиймээр байна. Тэгэхэр чин тайзтай байж ажиж энэ бүжгэн жүжиг дуулалт жүжиг энэ бусад концертууд чинь сургууль сайн байж ажиж уран бүтээл гарахгүй бол хэцүү л дээ. Тэгэхээр соёл спорт аялал жуулчлалын яамны үед бол үндэсний дуу бичгийн эрдмийн чуулгыг дасгны овооны бензин клонкийн өмнө за төвдөн билжээ хийд хоёрын хоорондох газар барьхаар бол ярагдж байсан юм байлээ. Тэгээ гисэн ч одоо хүртэл газар нь шийдэгдээгүй байгаа бөгөөд үндэсний дуу бичгийн эрдмийн чуулгын уран бүтээлчдийн хувьд за тухайн газар нь театр барьхад бол тохиромжгүй гэж үзэж байгаа юм байна. Улсын төсөвт бол мөнгөн суудгийн. Гэхдээ энэ бол их буруу одоо маягаар суудаг юм л. Тэгэхээр газараас шийдэж ямар газар дээр ямар одоо барилга те зураг төслөөр тэгэд барих вэ гэдгээ шийдээ тэрний дараа
мөнгө нь ийм өртөгтэй болж байна гэдэг нь гарах ёстой шүү дээ. Тэгэхээр газар шийдэгдэхгүй шүү дээ. Тэгэхээр үндэсний дуу бичгийн эрдмийн чуулгын хувьд бол улсын урлагийн байгууллагуудаас хамгийн их орлогыг улсдаа тушаадаг байгаа. За өнгөрсөн онд л гэхэд улсын төсвөөс бүтээлд тусгасан 250 сая төгрөгийг 300 сая болгож эргүүлэн улсын төсөв суулгасан байна. За харин 2015 онд улсаас 350 саяар үндэсний дуу бичгийн эрдмийн чуулгыг санхүүжүүлэхээр болсон байна. Хөтөлбөр үргэлжлүүлж байна. Үргэлжлүүлэн мэдээлэл танилцуулъя. За Гадаад Хэргийн Дэд Сайд оюун дээр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдрийг өгтөн Монгол эмэгтэйчүүдийн төлөөлөл болон дэлхийн хэмжээний кинонд дүрэм мөнхсөн Монгол улсын соёлын төргөний ажилтан жүжигчин Анхнямтай болсон хүндэтгэл үзүүлсэн байна. Оскарын шагналд Францын алдарт найруулагч Жан-Жак Аноогийн найруулсан Чонон сүлд кинонд Гасмагийн дүрийг бүтээсэн Монгол улсын соёлын төргөний ажилтан Анхнямыг Гадаад Хэргийн Дэд Сайд оюун дээр хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр Гадаад Хэргийн яамнаас олон улсын давсан гарч байгаа жүжигчдэд анхааран ашиглах тэдэнд тулгамдж байгаа асуудлыг хууль эрхцэн хүрээнд авч хилэлцэн гэдгийг хэлж байлаа. Түүнчлэн жүжигчин Анхнямын зүгээс Монголын жүжигчд гадаадын зах зээлд гарахад ямар хүндрэл бэрхшээл байгаа талаар санал бодлоо илэрхийлсэн юм а. Би тэгээд нөгөө өөр дээрээ л тохиолдсон бэрхшээлүүдээс л ярьлаа л да. Тэгэхээр визний асуудал гэдэг бол яг нэгдүгээрт одоо яг уран бүтээлчийн хувьд бол нэлээд асуудалтай байдгийн. Одоо би ганцаараа уран бүтээлд оролцож байхад бол нэг тийм актер том асуудал үүсгүй л дээ. Гэхдээ хойш хойштой манай уран бүтээлчид ер нь нөгөө гадагшаа гарч гадаадын уран бүтээлчтэй хамтарч маш олон уран бүтээлхийн мөн гаднаас Монголд ирж маш олон хүмүүс уран бүтээл хийх учраас энэ тал дээр нь маш зөв зохицуулт хийгээд уран бүтээлчдэд дэмжилж ажиллах хэрэгтэй байгаа юм. Гадаад хэргийн яамнаас гадаад сурчлагын мэдээллийн төвийг байгуулсан бөгөөд энэ хүрээнд урлаг соёлоор дамжуулан эх орноос сурчлах ажлуудыг хийхээр төлөвлөд байна. Үүнд жуулчдын тог нэмэхэд кино урлагч нөлөөлнө. Мөн хилийн чандад Монгол иргэн бүрийн хийсэн бүтээсэн болгон Монгол улсын сурчлага болж байгааг онцоллоо. Энэ Монгол улсыг сурчлах гих мэтийн зүйлүүд дээр бол анхаарах зүйлүүд маш ихээр байж байна. Нэгдүгээр удаа цайны таны хэлсэн визний асуудал, хоёрдугаарт бол одоо энэ техник тоног төхөөрөмжийг одоо хил гал дээр бол ямар нэгэн асуудалгүй оруулж ирэх, татвар төлөхгүй байх ч гэдэм үү, тэр болгон дээр нь бол одоо эргэцүүн талаасаа бол дэмжлэг үзүүлэх юм. Эргэцүүн тал дээр бол манай яам болон боловсрал соёлын яамтай бол хамтраад ажиллаж байгаа. Тэр болгоныг нь бол бид нар бас судалж үзэж байгаа. Ер нь ямар ялангуяа энэ олон улсын кино урлагийг нэвтрүүлэхэд Монголд одоо киног бүтээхэд бол ямар хууль эрх зүйн актуудыг өөрчлөх шаардлагатай байна. Тэрүүн дээр нь бид нар аль болохоор дэмжлэг яаж үзүүлж болохоор байна. Тэр эднэрийг одоо судалгааны шатндаа явж байгаа. Кино нийгэмд үзүүлэх нөлөө хамрах хүрээгээрээ бусад урлагаас онцгой урлаг бөгөөд Монголын түүх, байгаль, ахуй амьдрал, үндэсний зан заншил, өв уламжлал, соёлыг уран бүтээл сэтгэлгээгээр дэлхийн нийтэд сурчлан таниулах чухал хүчин зүйл тул Монгол Улсын гадаад хэргийн яамнаас кино урлагийн салбарыг хөгжүүлэх зорилгоор тус салбарын гадаад хамтын ажиллагааг үргэлжүүлэхэд анхааран ажиллаж байна. Дэлхийн цирк Монголд 2015 олон улсын шилдэг циркчдийн 2 дахь удаагийн хамтарсан тоглолт энэ сард болох гэж байна. За дэлхийн өнцөг болон бүрээс цуглах олон улсын А зэрэглийн уралдааны шагналтай шилдэг жүжигчид манай улсад 7 хоног саатах юм байна. Тоглолтод бүгд найрамдах ардчилсан Солонгос, Сард улс, Америк нэгдсэн улс, Англи, Канад, Испан бүгд найрамдагчид ард улс, Орос, Албани улс, Украин, Вьетнам зэрэг 12 орны 60 гаруй жүжигчин оролцох юм а. Цирхийн хааны үзүүлбэр гэгддэг агарын нэслэлтийн үзүүлбэрээр дэлхийд шансаараа тэргүүлдэг ардчилсан Солонгосын жүжигчид циркийн амьрсан номеруудын нэг үхлийн цагар буюу 10 метрийн өндөртэй төмөр цагар дээрх үзүүлбэрээр бүгд найрамдах хятад ард улсын жүжигчид элбийн үзүүлбэрээр Испаний жүжигчид хүрэлцэн ирхнэ. Тоглолтын нэр нь адилхан боловч дотор ирж байгаа уран бүтээлүүд нь бүгд цоошин буюу Монголд анх удаа ирж байгаа номерууд байгаа. Яаж сонгож авдаг вэ гэхээр Монгол зэрхийн хөгжлийн төв жил болгон олон улсын уралдаан тэмцээнд Монголынхаа жүжигчдийг цуучилж авч оролцуулдаг. Энэ үедээ тухайн үед эхний 3 байрны шагнал авсан шилдэг гэсэн номеруудын удирдлагууд бол менежерүүдтэй хамтын ажиллагааны гэрээ хийгээд ирэх жилд нь энэ үзүүлбэрүүдэд Монгол дурж авчирч байгаа.
Харин Монголын циркчид агаард 6 хэргийн дэлхийн рекордыг эвдсэн шидэх банцнаас үсрэгчд номероороо оролцох юм. Дүүнчлэн сургуультай сармагчингууд Африкийн 3 метр урттай авраг мотор, ховор үйлдвэрийн нохоонууд өөрсдийн үзүүлбэрээ үзүүлэх нэ. Энэ удаагийн олон улсын циркчтэй хамтарсан тоглолт 2 дахь удаагаа бөгөөд анхны тоглолтыг 2013 онд зохион байгуулж байжээ. Эмэгтэйчүүд маань ерөнхийдөө төрөөд өөрөөрө төрсэн эмэгтэйчүүд маань төрөөд 2 сартаагаас эхлээд тасгал хөдөлгөөн хийж илвэл зүгээр. Яагаад гэх юм бол төрсний дараа 2 сар маань нэрээ уу учраас бие дүр төнгөх нь бол илүү байдаг. Тэгээ хийсвэрээр төрсэн эмэгтэйчүүд маань одоо оюуныхоо идэвхтэйг харах бөгөөд одоо биеийн ядарлт маань хэр байгаас шалтгаалж одоо 3 сартаагаас эхлээд хийвэл зүгээр. Яагаад гэвэл өөрөөр төрсэн эмэгтэйгээс илүү хийсвэрээр төрсэн эмэгтэй маань илүү их ядарлттай, дээрэс нь оюутан учраас оёогоо маш сайн идэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр 2 юм уу 3 сартаас эхлээд хийвэл зүгээр. Төрсний дараа одоо жингээ хасах маш одоо тохиромжтой үе гэж юм байдгийн болов. Төрсний дараа жингээ хасах үе сая миний яг ярьдгаар нэрэ үе бол маш хамгийн чухал үе. Эхний 1-2 сар хүүхдэд хараад 2 сартаас эхлээд бэлтгэл аажмаажмаар хийж эхлэх хэрэгтэй. Яг энэ үе дээр нөгөө нэрэ үед үр дүн авахтай илүү хурдтай байдаг. Охид бүсгүүчүүд маань одоо жирэмсэн байх үедээ тасгал хийж болох уу гэдэг асуултыг маш их тавьдаг. Ер нь одоо хөл хөндөй байхдаа тасгал хийж болдго юм болов? Болгүй байх уу. Тэгээ ерөнхийдөө жирэмсний йога гэж байдаг. Жирэмсний йогийн тасгалуудыг хийх юм бол маш их үр дүнтэй. Төрхөөс өмнөх энэ тасгалууд маань төрхөд бэлдсэн тасгалууд байдаг. Тэгээ одоо хүүхдийг зөв байрлалтай байлгах, доош нь оруулахгүй байлгах те маш сайхан тийм зөв тасгалуудыг хийлгэж өгдөг аа. Төрсөн эмэгтэйчүүдийн одоо хооллолттой үед ямар байдг юм бол за манай эмэгтэйчүүд маань ихэнхдээ хөхөндөөс үүрүүлнэ гэдэг бас гурлан бүтээгдэхүүнийг их хэрэглэдэг байгаа шүү дээ. Гурлан бүтээгдэхүүн бол ерөнхийдөө хүүхдэд ямар ч тийм одоо нэмэлт тийжэл юу гэдэг одоо витамин тэнд одоо өөх өстой уур бодисуудын их бол төдийлөн нөхөж чаддггүй. Тийм учраас хөхөндөө сүү оруулахын тулд нэн төрөнд бол маш их хэмжээний ус уух хэрэгтэй байдаг. Гурилан бүтээгдэхүүнээс ерөөдөө эмэгтэйчүүд манд татгалзах хэрэгтэй. Эхний 3-4 сар хөндөд сүү оруулна гэж маш их одоо гурилан бүтээгдэхүүн одоо шар будаа гэх мэт хооллолуудыг хэрэглэснээрээ одоо сүү оруулна гэж боддог бол тэр маань бол их үр дүн өгдөггүй, зүгээр биед маш их тархалт өгдөг байгаа. Тийм учраас ус сайн уугаад дээрэс нь үхрийн гүзээ, хоньны гүзээ гэх мэтийн одоо маш их холестерин багтай, дээрэс нь одоо хөхөнд маш сайн сүү оруулдаг тийм бүтээгдэхүүн хэрэглэвэл зүгээр. Төрсөн одоо төрхөөс өмнө хэмэгтэйчүүд маань хэдэн килограмм жин нэмэх ёстой гэдэг юм бол хэдээс хэдэн килограммын хоорондос жингийн хэлбэлцэл байдаг бол ерөнхийдөө бол тогтмол жин маань 12-аас 14 кг гэж байдаг. 12-аас 14 кг нэмээ төрсөн эмэгтэй бол яг тогтмол жиндээ байна гэсэн үг. Нэг ерөнхийдөө тэнцээ хөвлийтэх ус, ураг гэдтэй эдгээр маань нэг 12-аас 14 кг ерөнхийдөө багтаж тэд нэмэлттэй төрдөг байгаа. Нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна үү шүү дээ. За та бүхнийг фитнесийн багш тасгалжуулагч Мянган Баатар тоолцуулж байна. Таны өдөр мэндийг хүргэе. Баярлалаа. Тань ч гэсэн өдөр мэндийг хүргэе. Тэгэхээр одоо төрсөн эмэгтэйчүүдийн маань хамгийн том асуудал бол хөвлийн хэсэг байдаг. За тэгэхээр хөвлийн хэсгийг маш одоо үр дүнтэй гэрийн нөхцөлд хурдан чангалах аргыг бас манай үзэгчдэд зааж өгөөч. За тэгэхээр ерөнхийдөө охид бүсгүүчд маань төрсөн эмэгтэйчүүд маань хөвлийн хэсгээр их өгөлтэй суларсан байдаг. Тэгэхээр гэрийн нөхцөлд ямар нэгэн тоног төхөөрөмж ашиглахгүй дэвсгэр ашиглаад хийх боломжтой юм тасгалууд байдаг. Тэрэн дотор ерөнхийдөө нэг 4 төрлийн тасгалыг өнөөдөр оръё. Хэвлийн дээдлийн хэсгийн 2 тасгал, доодлын хэсгийн 2 тасгал оръё. Өвдгөөрөө нуглаад хөлөө бүтээулаараа тавьсан байх шаардлагатай. Гараа осглохлоор толгойнхаа ард авъя. За тэгээ цээжээ дээш нь өргөн. За энэ бүтэн гүйцэд босч чадахгүй тохиолдолд хагас хийж болно. За тэгэхээр энэ аль болох тасгалыг хийхдээ удаан темпер, буулгахтаа удаан. Дээш нь өргөхтэй болох амьсгаа гаргаад буулгахтаа амьсгаа авна. Давталтын тоон болох ерөнхийдөө эхний удаа бол 15-аас 20 давталтай байх ёстой. За тэгээ хийж явах явцдаа хамгийн гол нь өөрийнхөө хөвлийн хэсгийг ажиллуулах ёстой. Өөр бусад ямар нэгэн илүү хөдөлгөөн хийхгүй. За энэ тасгалыг хийгээд 15-аас 20 давталтай хийснийхаа дараагийн тасгалтаа орно. За дараагийн тасгал болохоор хөлөө дээш нь өргөөд хоёр гөлөө зэрэг өргөн.
За өвдгөр баг зэрэг нугалсан байж болно. За тэгээ хоёр гараа дээш нүргөөд за эхний удаа үлмидэ хөргөш заяа. Хэрвээ чадахгүй бол үлмидэ хөрөхгүй байж болно. За дээшээ явъя. 1 2 Аа зөв. Дээшээ өрөх толондоо амьсгаа гаргана. За аль болох жоохон буухтаа удаан төрлийн удаан барьж болгоё шүү. За энэ дасгалыг бас хийхдээ мөн адилхан 15-аас 20 давталтаа явна. Аа оролтын тоо нь болох давталтаас арай бага байх хэвээр. 3-аас 4 удаагийн оролттой хийнэ. За энэ дасгалыг мөн хийхдээ адилхан давталт нь болох 15-аас 20 давталтаа. За давталтын тоог өдөр хэрэгтсэн нэмэх хэвээр. 2-оос 5 тоогоор нэмж явах хэвээр. Хевлийн өөхийг арилгахад ганцхандан хевлийн дасгал орохтой гол нь чухал биш. Хооллол маш чухал байх хэвээр. Блэнк гэдэг энэ дасгал байгаа. За энийг болохоор одоо тохоолдоод таза баг зэрэг дэшнө өргөөд за өвдгөрөө татах хэвээр уршин. Гүйц татах хэвээр шөө. Татахтай айлулах удаан барьж өгнө. За тэгээ нэг хөл дээр болохоор 15-аас 20 давталтаа явна. За сүүлчийн 20 секунд нь болохоо энийг барьж өгнө. Татсныхаа дараа. За энэ мөн адилхан хөвлийн доотлын хэсгийг илүү ажиллуулна. За одоо хөвлийнхаа дөрөв дасгалыг хийж дууссан. Одоо тэгэхээр дасгалынхаа дараа заавал суллах хэвээр булчинга ажилласан булчинг заавал суллаж сунгах хэвээр. Сунгалтын хоёр дасгалыг оръё. За доошо таазаа сайн доош нь газар руугаа чиглүүлээд бие рүүгээ болох гараа болох бие рүүгээ сайн тулч өгөө шөө. За тэгээ тааз руугаа хараад за 1-2 секунд бариад за дараагийн дасгал нь болохоор хөвлийн тааз аршин татаад амьсгаа бүлэн гүйцэд гарах хэвээр шөө. За энэс уршаа шилжээд дөрөв хөллөөд нуруугаараа сайн хатааж өгөөд хөвлийн доотлын хэсгийн булчин сайн суллах хэвээр сунгаж өгнө. За энэ дасгалыг хийснээр одоо охид бүсгүйчл маань гэрийн нөхцөлд илүү үр дүнтэй хөвлийнхаа булчин чангалах боломжтой байгаа. Өдөр та бүхэнд төрсэн эмэгтэйчүүдэд охид бүсгүйчүүдэд зориулсан хөвлийн чангалах одоо дөрвөн төрлийн дасгал болоод за энэхүү дасгалыг хийсний дараа бас одоо булчингаа амраах одоо сунгалын дасгалыг өдөр та бүхэнд зааж үзүүллээ. Өдөр та бүхэн эдгээр дасгалыг 15-аас 20 удаагийн давтамжтайгаар өдөр бүр тогтмол хийснээр маш үр дүнтэй гэдгийг бол багш нар мань хэлж байгаа. Өдөр та бүхэн бас заавал одоо сунгалтын дасгалыг хийж угаарай гэж зөвлөе. Ингээд танд амжилт хүсье. Samsung Galaxy S6 өмнөх завгруудаас 20% илүү хурдтай болчихё. Холливуудын алдарч үшигчин Харрисон Форд осолд орчихё. Эдгэр улам бусад мэдээллийн хөтөлбөрийн дараагийн хэсгээс хүлээ авч үзээрэй. Хөтөлбөр технологийн мэдээлэлээр үргэлжлүүлж байна. За энэ 7 хоногт Испани Барселона хотно олон улсын электроникийн үзэсгэлэн худалдаа болсон байна. За энэ үеэр өмнөд Солонгосын Samsung корпорац шинэ загварын ухаалаг гар утас болох Samsung Galaxy S6-г танилцуулсан байна. За Galaxy S6 бол хоёр хувилбараар гарч байгаа бөгөөд дэлгэцээрээ ялгаатай юм байна. За тодруулах юм бол энгийн Galaxy S6-аас гадна Galaxy S6 Edge буюу хажуугийн нэмэлт дэлгэцтэй хувилбарыг хамтд нь танилцуулсан юм. За Samsung Galaxy S6 утсан 5.1 инч 577 ppi нягтршил бүхий орчин үеийн Gorilla Glass мэдрэгч дэлгэцтэй за мөн 64 бит систем бүхий дөрвөн цөмд хосолсон процессор за мөн 3 гигабайтын DDR4 RAM-ыг бол өөртөө суйрлуулснаар бол онцлогтой за энэ нь бол өмнөх загваруудаас 20% илүү хурдтай болсон гэсэн үг юм а. У
Урд талын камер 5 мегапиксел, ард талын камер 16 мегапикселтэй. Мэдээж ард талын камер LED гэрэл хаягч, автофокус, автодүрс тогтворжуулагчаар тунхаглагдсан. Энэ мэтэр шинэ Galaxy S6-д урд өмнөх загваруудаас илүү нэмгэн, илүү хурдан, илүү том, илүү загварлаг болж чадсан гэдгийг дурдах хэрэгтэй. Гэхдээ загварын хувьд шинэ загварын Galaxy S6 нь iPhone 6-тай тун төстэй болсон байна. Тийм ч учраас захим ертөнцид Samsung-ийн шинэ бүтээгдэхүүнийг iSM6 хэмээн нэрлэж эхэлсэн байна. Шинэ загварын Galaxy S6 юун төрөнд салгах боломжгүй батарей хажуу талаасаа хийдэгсэн юм те. Энэ нь үндсэндээ iPhone 4-өөс хойших iPhone утаснуудын нийтлэг загвар юм а. Дээрээс нь Samsung Galaxy S6 баг зэрэг дугуйрсан металл хүрээтэй болсон нь iPhone 6-тай маш төстэй харагдаж байгаа юм а. Home button буюу голын товчлуурнаас бусдаар ялгарх зүйлгүй юм байна. Ялангуяа шинэ загварын гар утасны доод талын хэсэг шууд л iPhone 6 гэж андуурахтахаар харагдаж байгаа юм. Ямартайч Samsung корпорац Galaxy S6 гар утсаа 4-р сарын 10-нд албан ёсоор худалдан гаргана. Одоор үзэж таахын дараагийн дэлгэцэнд анхаарал хандуулна уу? За, ерөнхийдөө энэ 7 хоногт анхаарал татсан нэг асуудал бол жүжигчин Харрисон Фордтай асуудал юм. За, Холливуудын алдарч жүжигчин Харрисон Фордын жолоодож явсан жижиг онгоц Лос Анжелес хотод осолсон талаар CNN агентлаг бол мэдээлж байна. Индиана Джонс болон Оддийн дан зэрэг киногоор нэрд гарсан жүжигчин Харрисон Форд ослын улмаас толгойдоо бол гэмтэл авсан байна. За, тэрээр нэг хүлгүүртэй жижиг онгоц жолоодож явсан бөгөөд Санта Моникогийн нисэх онгоцны буудлын ойролцоох Венес Гольфийн талбайн ойролцоо осолцсон байгаа юм. За, онгоц осолцсны дараа хэргийн газрын ойролцоо байсан хүмүүс төргөн тусламж дуудаж Харрисон Фордын ойролцоох гэмлэгт хүргэсэн байна. За, эдүүгээ 72 настай жүжигчин Харрисон Форд олон жилийн турш онгоц нисдэг зэрэг жолоодж байгаа дуршлагтай нисгч бөгөөд өнгөрсөн хугацаанд хэд хэдэн удаа осолдож байсан юм а. За, одоогор бол ослын шалтгаан хараахан гараагүй бөгөөд тодорхойгүй байгаа юм а. За, үргэлжлүүлэн мэдээлэл танилцуулъя. За, Оскрийн шагналт жүжигчин Лупита Ньонго энэ жил шагналт гардуулах ёслолд өмсөж ирсэн 150 мянган америк долларын үнэтэй сувдан даашинзаа Лондон зочид буудлах өрөөнөөсөө бол хулгай алдсан. Тэгвэл цагдаа нар тус зочид буудлыг ашигладгүй угаалгын өрөөний хогийн утнаас хулгайлагдсан даашинзыг олсон талаар Холливуудын шар хевлүүд бичиж байна. Гэхдээ Лос Анжелес хотын шерифийн хэвлийн төлөөлөгч Никол Нишида үүнийг Лупита Ньонгогийн даашинз гэдэгт 100% итгэлгүй байна гэж мэдээгдчихэ. Учир нь Лупита Ньонгогийн гангарсан Калвин Клайны даашинзыг Франциско Коста оруулсан бөгөөд 60,000 ширхэг сувдаас бүрдсэн 150,000 америк долларын үнэтэй чамин даашинз хэмээн Холливуудын сайтууд мэдээлж өгсөн юм а. Мөн TMZ вэбсайтын мэдээлснээр хэрэгтнүүд хулгайлагдсан даашинз Лондон зочид буудлын 2 давхрын угаалгын өрөөнд байгаа тухай өөрсдөө утасдаж мэдгсэн гэж байна. Мөн тэд даашинзнаас 2 сувдыг таслан авч шалгахад хуурамч байсан учраас ийхүү даашинзыг хогийн утанд хийж хайсан байжээ. Оройн дээд үндэсний түүхэн дуулалт жүжиг 75 сая төгрөгөөр тайсна тавигдах гэж байна. Улсын эрдмийн гих тоцтолтой үндэсний дуу бичгийн эрдмийн чуулга, улсын драмын эрдмийн театр 2 нэг байранд 50 гаруй жилийн турш хамт байна. Гадаад Хэргийн Дэд Сайд оюун дарга Монгол Улсын соёлын төрөний ажилтны жүжигчин Анхнямыг хүлээн авч уулзлаа. Олон улсын эсрэглийн уралдааны шагналтай шилдэг жүжигчдийг хүлээж авах бэлтгэл бүрэн хангагджээ. Энтертайнмент мэдээ мэдээллийн шоу хөтөлбөртэй хамт тас үзэж та бүхэнд баярлалаа. Амралтынхаа өдрийг аяд тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай өнгөрсөн шүү дээ.